Улсын их хурлын дэд дарга, улсын их хурлын эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас улсын их хурлд эрүүлсэн үндэсний баялагын сангийн үйл ажиллагаа хуулийн хэрэгжилтийн талаарх ерөнхий сайдын мэдээлэлтэй танилцаад улсын их хурл дахь Арслан намын бүлгээс дараах дүгнэлт өгч байна. 1. Үндэсний баялагын сангийн хуулийг сайжруулж тогтолцоо засаглалыг олон улсын жишгт нийцүүлэх шаардлагатай тухай. Монгол Улсын үндсэн хуулийн 2019 оны нэмэлт өөрчлөлтийн хүрээнд 2024 оны 4-р сард үндэсний баялагын сангийн тухай хуулийг засгийн газраас өргөн барьсан төслөөр улсын их хурл баталсан. Уг хуулийн дагуу үндэсний баялагын сан байгуулагдаж үйл ажиллагаа явуулж эхэлсэн нь ололттой. Гэсэн хэдий ч төрөлдсөн сангуудын чиг үүргийн давцал, орлогын их үүсвэрийн оновчгүй хуваарлалт, улс төрөөс хараат бус мэргэжлийн удирдлага, засаглалын зарчмуудыг олон улсын сайн туршлагаас өөр өөр эрх баригчдын сонирхолд нийцүүлэн баталсан, үүнээс үүдэлтэй сөрөг талууд нь өнгөрсөн ганцхан жилийн дотор илт мэдрэгдэж ажиглагдаж байна. Тухайлбал үндэсний баялагын сангийн хөгжлийн сан нь улсын төсвийн хөрөнгө оруулалт, төр хувийн хвшлийн түншлэл, хөгжлийн банк зэрэг одоогийн механизмуудтай давтсан тодорхой бус чиг үүрэгтэйгээр хуульчлагдсан байна. Үүний улмаас туссан одоо хүртэл байгуулагдаагүй бөгөөд цаашид үр дүнтэйгээр ажиллах хэсэг нь тодорхойгүй байна. Уг сан зөвхөн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл ашигтай гарсан тохиолдолд давсан орлогын 50%-ийг төвлөрүүлэхээр заасан нь төсвийн зардал ихээр тэлж гол нэрийн нэр төрлийн бүтээгдэхүүний үн үнэж буй энэ үе цаг үед бодитойгоор хэрэгжих боломжгүй харагдаж байна. Ийм орлого бий болсон ч гэлээ тэр нь төсвийн тогтвортой байдлын санд хуримтлагдаж хямралын үед төсвийн алдагдыг нөхөн тэнцвэржүүлэлтийн зорилтоор ашиглах жишгтэй байна. Үндэсний баялагын сангийн өөр нэг төрөлдсөн сан болох хуримтлалын сан нь нийгмийн халамжийн чиг үүргийг хэрэгжүүлдэг засгийн газрын тусгай сан болсон мөн олон улсын баялагын сангуудын жишгээс зөрж байна. Эдгээрээс үзэхэд дээрх хоёр сан үнэн хэрэгтээ улсын их хурлаар хэлэлцэн баталсан төсвийн дагуу зарцуулагдах ёстой орлогын орлогыг төсөөс гадуур засгийн газар дур мэдэн зарцуулах боломжтой их үүсвэр болон хууржээ. Энэ нь үндэсний баялагын сангийн тухай хуульд сангуудын бүтэц зарлага гаргах зориулалт засаглалын тогтолцоог засгийн газарт эрх байдлаар таарах хуульчилсантай холбоотой байна. Үндэсний баялагын сангийн хамгийн том хэсэг болох ирээдүйн өв санд хуримтлагдаж байгалийн баялагын өгөөжийг хойч үедээ өв болгон үлдээх ёстой орлогоос өнөөгийн засгийн газар сүүлийн 2 жил дамнан зарцууллаа. Уг санд орох ёстой ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн орлого 65%-ийг үндэсний баялагын сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулиар дамжуулан 2024 онд 20%, 2025 онд 40% болгож бууруулсан. Ингэснээр 3 орчим их 80 төгрөгийн ирээдүйн хуримтлалыг засгийн газрын сонгуулийн амлалт зориулжээ гэхэд хэлсдэхгүй байна. 2. Үндэсний баялагын санд улс төрөөс хараат бус мэргэжлийн хөрөнгө оруулалтын менежмент дутагдаж байгаа тухай. Олон улсын баялагын сангуудын алтан стандарт болох Сантьягогийн зарчимд зааснаар баялагын сан амжилттай ажиллах гол шалгуур нь улс төрөөс ангид байдал, мэргэжлийн хөрөнгийн удирдлага, хараат бус бүтс юм. Эдгээр нь Монгол улсад үндэсний баялагын санд хангагдаагүй байгаагаас байгалийн баялагын орлого, төсвийн орлуулга, улс төрийн сэтэлтэй популист амлалтуудад зориулагдаж бодит үр өгөөжгүй болдог өмнөх алдаа дахин давтагдах эрсдэлтэй байна. Зарим баримтаар тодтгоё. 2024 оны улсын хурлын сонгуулийн өмнө хуримтлалын сангаас иргэдийг орон сууцжуулах боллоо хэмээн сурталчилсан. Улмаар тус сангийн 24 оны орлого болох 480 тэрбум төгрөгийг ипотекийн хангалттай зээл их усүр зарцуулсан бол 2025 онд мөн 500 гаруй тэрбум төгрөгийн орлогыг бүхэлд нь ипотекийн зээлд зарцуулахаар төлөвлөжээ. Хуримтлалын сан нь иргэн бүрийн нэрийн дансанд хуваарлагдаж өсөж боловсрол, эрүүл мэнд, орон сууцны зориултаар авч ашиглах зорилттой. Гэтэл 6% ипотекийн зээлд сангийн хөрөнгийг засварласнаар хууль зайсан бодлогын хүүгээс багагүй хувиар өсч байх шаардлага хангалтгааргүй байна. Иймэрхүү үндэсний баялагын сангийн хөрөнгийг засгийн газрын халамжийн шинжтэй төсөлд ашиглаж байгаа нь хуримтлалыг дотоод эдийн засгийн хямрал, эрслээс хамгаалах хөрөнгө оруулалтын өгөөжийг нэмэгдүүлэх боломжтой болгож байна. Энэ янзаар үргэлжлвэл иргэн бүрийн нэрийн дансанд мөнгө нь бодитойгоор авч ашиглах гэхээр бодиттой байдаггүй шилний цаадах чихэр шиг болж болзошгүй байна. Ирээдүйн өв сангийн үлдэгдэл болох 1.2 тэрбум орчим ам долларыг гадаад зах зээл дээр өндөр зэрэгэлтэй хувьцаа, бонд зэрэг хөрөнгө оруулалтын хэрэгсэлд оруулж өсгөж үржүүлэх ёстой. Гэтэл төрийн санд олон жил байлгасны эцэст өнгөрсөн сараас Монгол банкны гадаадын төв банкн дахь дансанд байршуулжээ. Мөн 2023 оны 7 дугаар сарын 7-ны өдөр бөөндөн батлсан хуулиудын дотор ирээдүйн өв сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар тус сангийн хөрөнгө оруулалтын мандатыг батлах, менежмент хэрэгжүүлэх корпорацийг байгуулах, түүний удирдах зөвлөх, хяналтын зөвлөн гишүүдийг гэрээ байгуулах нэрээр томилох бүх хэрэг мэдлийг ерөнхий сайд олгосон нь сангийн хөрөнгийн удирдлага үр ашиггүй байх, төрийн байгууллага албан тушаалтнаас хэд хараат байх нөхцөл байдал руу оруулсан байна. Үндэсний баялагын сангийн хөрөнгийн болон үйл ажиллагааны удирдлагыг Төв банк, засгийн газрын холбогдох яамд хэрэгжүүлэхээр хууль заасан цааш дуус. За, минут нэмээд өгч. Энэ намын бүлгүүд хувааж өгөө 6 минутаар ярьж байгаа шүү. Тийм учраас дараа дараагийн хүмүүс анхаараарай. За, Тэмүүжин Эндрийн микрофоныг өгье. За, үндэсний баялагын сантай холбогдуулан хийж буй дүгнэлтээс гардна төгсгөлд нэмж дурдахад энэ удаагийн үндэсний баялагын талаарх болон өмнөх олон удаагийн ерөнхий сайдын мэдээлэл нь олон нийт хууль тогтоогчдын мэдхийг хүссэн авах шаардлагатай мэдээллийг агуулаагүй зөвхөн засгийн газрын пропаганд хийхийг хүссэн мэдээлэлээр хязгаарлагдаж байна. Үүний цаана төрийн эрх барих дээд байгууллага болон гүйцэтгэх засаглалын хоорондын харилцааны том зарчмууд бүдгэрч байна. Цаашид энэхүү парламентын дэгийг парламентын ардчилал хөгжсөн улсуудын жишигд нийцүүлж ерөнхий сайдын мэдээллийн цаг биш улсын их хурлын асуулгын цаг болгон өөрчлөх шаардлагатай байгааг ардчилсан намын бүлэг үзэж байна. Өөрөөр хэлбэл ерөнхий сайд өөрийн хүссэн сэдвэр биш иргэд хууль тогтоогчдын асуусан хүрээнд өмнөөсөө хэн нэгэн сайдыг илгээх биш, заавал биеэр иж хэдэн хуудасаас унших биш, үзэл бодлоо уралдуулан мэтгэлцэх байх.